Нийслэлийн сандах сурын даргаас сууя. Одоо энэ иргэдэд энэ жилийн түлшээ одоо ямар авах мөнгөөр одоо мөнгө нь байна уу, хөрөнгө санхүү нь байна уу? Би бас суучин дүүрэгт ажиллаж байхад таа ч өөрөө сонгоо харах дүргийн дарга байсан мэдчихэж байгаа. Нөгөө борлуулагч нар нь нэг мөнгө төгрөг байршуулж байгаа л тэндээсээ аваад төлбөр тооцоодаг. Одоо тэгэхээр хүмүүс ч одоо юу нь түлш авах мөнгөгүй байна уу? Энийг нийслэл яаж хийх гэж байгаа вэ? За, хатантай яг шинэ асуулт хариулъя. Төлчний цэвүүдийг арилгахаар нэмэгдүүлэх тийм чиглэл барьж байгаа. Өнгөрсөн жил бид нэг 150 орчим, 60 орчим цэгтэй байсан. Одоо бол 610 цэг нэгдсэн байгаа. А төлчний цэг харьцангуй борлуулалтын үйл ажиллагаа одоо тогтмолчсон байгаа учраас энэ цэг нэх асуудлууд ерөнхийдөө хүндрэл туйлын багтаа болсон. А өндөрлөг иргэдийн нөгөө очиж авах төвхтэй байдаг тийм айлуудад зориулж, өрхүүдэд зориулж өндөрлөг газруудад борлуулалт багтаач гэсэн хүчээр тийм цэгүүдийг бид нэг 100 гаруй цэг нээж ингэж ажиллаулж байгаа. Тэгээ нийтдээ ерөнхийдөө бол өгсөн чиглэл 1000 гэж байгаа. Гэхдээ нөгөө зах зээлийн хэмжээс шалтгаалаад нэг 800 цэгт энэ жилдээ хүргэнэ гэсэн ийм зорилготой байгаа. Одоо бол 610 цэг ажиллаж байгаа. Мөнгө 1.5 сая төгрөг авж байгаа. Энэ нь бол нөгөө төрж борлуулж байгаа тэр одоо эргэлтэндээ бол нэг тийм хүндрэл учрахааргүй. А цэг нэх хүчлэлтэй хүмүүст бол одоо нэг хүндрэл учрахааргүй ийм хязгаарлалт болоод явж байгаа. Тэгээ одоо 1.5 сая төгрөгийн төлшөө аваад борлуулаад тэгээл буцаагаал тэрэндээ төлшөө шууд ингээд зээл хэлбэрээр ингээд аваад яваад байгаа учраас энэ бол тийм хүндрэл болохгүй байна. А бид нэр 10 ер нь судалгаа гаргуулаад төлш болон хүнсний чиглэлийн ямар тусламж байх уу гэдгээр ингээд англиад тэгээд тусламжуудыг бид нэр одоо шаардлагат ирэхүүд өгж гин. Эхний ээлжинд бид нэг 100,000 өрхөд нэг тон төлшний тусламж үзүүлэх ажлууд ингээд яваад одоогоор 6786 өрхөд энэ төлшний халамжийн юм чиглэлийн төлш очсон байгаа. Одоо үлдсэн 30,000 утахгүй очино. Тэгээ энэ чиглэлийн халамжийн болон тусламжийн үйл ажиллагаанууд бол цааш цааш нь ингээд үргэлжлэхэр байдалтай байна.